төлөө оюут залуус төлөө гэдэг ажиллаж байгаа нь маш их сэтгэл хангалуун байна. Бүгдэд оюутны хөвсгөл 2014 оюутны тэтгэлэг тэнцэндээ одоо баяртай байна. Тэгэхээр энэ тэтгэлгийг одоо ивент тэтгэж байгаа улсын хөрлөн гишүүн энэ хамгаалалтын танд одоо баярлалаа илэрхийлье. Төр сонгогдохтой хөвсгөлчүүдийг оюунлаг болгохтанд хөтчин байх зорилт үүрлсэн төвшөө байсгээд л нутгаа зорино. Сургуулийн багш нартай уулзаж тэдэнтэй хэрхэн хамтарч ажиллавал бусдыг хошигшлох боломж байгаа эсэхийг тунгаах. Хамгийн наад захын жишээ сурах орчин, хичээлийн байр тухтай байх асуудлыг ярина. Мэдээж аймгийн төвийн хэд урам сургуулийн асуудлыг хөндөх. Сумдын сургуулийн захирал багш нар хурд зөвлөгөөнд сууд харуул, холоос ирсэн гишүүнийхээ чихэн чамгүй хонх ууж өгөөд буцаана. Тэд багш нарын цалин хангамж, сургуулийн засвар шинжил, шаардлагатай төсөв хөрөнгөний талаар тулгымцаа асуудлыг шийдвэрлэх түвшин дээр шилж өгөхийг чухалчилдаг. Төмний үгийг төрд хүргэх үүрэгтэй тушаж, тэднийхээ захиасыг улсын их хурлын чуулган, байнгын хорооны хурлын үеэр асуулга тавьж, заримыг нь алтан бичгээр салбарын сайд нарт илгээдэг юм аа. Олон жил ярилцаж, хэрэлцэж, аригч нэг батлсан боловсролын багцуд нь боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүс тэтгэвэр даргатай 36 сарын нэмэгдэл авдаг. 36 сарын цалинтай тэнцэх нэмэгдэл авдаг. Одоо 2014-15 оны төсвийн дотголыг хэрэгэд энэ нэмэгдлүүд хасагдаж орж ирэх гэж байгаа юм байна. Сангийн амнаас би ийм мэдээлэл авлаа. 36 сарын нэмэгдэл нь 12 сарын одоо цалинтай тэнцэх ийм нэмэгдэл болгож хасаж орж ирэх гэж байна. Ийм асуудал байж болохгүй шүү ганд өмөр сайд. Нутаг гэж ярихаар хүмүүс довд орчны үзэл гаргалаа гэдэг. Гэхдээ өвдгөө шалбалж хөлт орсон, аав ээж гэж хэлт орсон их нутаг гэдэг хүний амьдралаас салгаж ойлгохын аргагүй тийм л нэг эрхэн зүйл байдаг. Ажил их байдаг завч илүүгээр нутгаа зорино. Нутагтаа очиод өс чөндийсэн газар нутаг хашаа хороогоор нэг орно. Гудамж шалбайгаа харна. Бага салуунаасаа ингэ дурсдаг юм аа. Сайн боловсролыг бий болгох гэдэг бол ер нь сайн багшийг бий болгох гэж ижил ийм боловсрол бий болох гэсэн юм байна лээ. Тэгээ одоо өндөр өгдсөн орон юм Финляндд усч нь бол дэлхийд нэг боловсролынхаа завгараа боловсролынхаа чанараа боловсролынхаа системээр бол дэлхийд тэргүүлдэг ийм ус. Энэ улсын нууц нь яг юу байсан бэ гэдэг судалгаа хийсэн чинь хамгийн гол нь багш надад сургасан юм. Тэгээ Финляндд энэ багшийн одоо бэлтгэдэг их сургууль бол тэр дэлхийд нэр хүндтэй их том их сургууль болж чадсан. Тэр сургууль одоо өрсөлдөхийн төлөө орохын төлөө маш их том өрсөлдөлт болдог. Хамгийн өндөр IQ-тэй, хамгийн өндөр одоо боловсролтой чадвартай хүмүүс тэр сургуулийн багш болж байгаа. Ингэснээр эргээд бас нэгэндээ энэ улс орны хөгжлийн хамгийн нууц нь өөрөө сайн багш нар үлддэг ийм нууц байдаг юм байна гэсэн. Ийм ойлголт бас надад төрдөг. Тийм учраас бол би одоо улсын хөгжлийн гишүүний хувьд таавуудын төлөөлөл бол улсын хөгжлөлд байгаа хүний хувьд болохоор аль болох одоо энэ үсгэлийн боловсрол оюунлаг үсгэлчүүдийг яг одоо төрүүлэх энэ үйлсийг бид нар ерөөсөө хамтдаа байх ёстой. Тэрний тулд багш нараа зайлшгүй ингэж анхаарч одоо тэднэртээ тусдын бол ийм зайлшгүй шаардлага байгаа гэдэг нь би өөрөө ойлгодог. Аслагдмал суурин газрын сургуулиудын боловсон хүчний чадвар чуулгах нь оюунлаг байхын үндэс юм. Улсын хөгжлийг 21 мянган төгрөг 1072 хувьцаагаар тодорхойлох нь өрөөсгөл байдаг. Түүний орно багш нарыг нэгдсэн нэг болохоор дэмжиж тэднийг хэрэгшүүлдэг. Нийгмийн байр суурийг бэхжүүлэх нь сайн боловсон хүчин бэлтгэл зайлшгүй төхөнтэй. Мэргэссэн багш нарын ажил үйлчилгээ үзүүлэх лаборатори, техник тоног төхөөрөмжөөр хангаж ажиллах нь тэдний ур чадварыг улам сайжруулаад зогсохгүй. Сурагчдад тани мэдүүлэх ач тустай. Сургуулийн захирлууд ч гишүүнтэй уулзах зураа, сумын цэцэрлэг сургуулийн бүртээмж, засвар үйлчилгээ, халаалт гээд өөрсдөө тодомдож байгаа бүхнээ дуулгадаг. Зарим захирал бидний асуудлыг чуулган байнгын хорооны хурал дээр нэр устай нь хэд шийдвэрлүүлэхээр зүтгэж байдаг талархаж явдаг юм шүү гэх нь гишүүн цаашид улам ихийг хийж үтээхэд урмын ташуур болж байдаг юм аа. Та бүхэн хийж байгаа шүү. Үнэхээр та бүхэн дээр би барахчаа. Та бүхэн бол багш гэдэг эрхэм алдартай байд. Энэ зөвлөгөөнд орсноос хойш би ер нь багш нарыг бол мэдлэг бүтээгч болсод юм байна. Бүтээгч юм байна. Хүн бүтээт юм байна. Мэдлэг бүтээт юм байна гэсэн ийм шинээр одоо багш нараа нээж харж байгаа шүү. Шинэ өнцгөөс багш гэж хараад яваад байсан болохоос биш мэдлэг бүтээгч гэдэг талаас нь би ер нь харж байгаа юм байна гэж бодож байна. Залуу багш нарын нийгмийн асуудал, орон сууцны асуудал, хангамжийн асуудал, хөдөлмөрийн үнэлэмжийн асуудлуудыг бол ойрын хугацаанд одоо улсын хурлд ямар ч хэсэн бүрэн эрхийнхаа энэ хугацаанд бол төрийн албаны тухай хууль шинжилтийн хүрээнд энэ асуудлыг бүрэн шийдвэрлэж чаднаа гэж хэлэх юм байна.
нь энэ багш нарын хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал байна. Үнэлэмжийн асуудал. Одоо бол яг хүүхд бүрийг сургах энэ авиас хөтөлбөр гэдэг ингээд хүүхд бүртээ багш нарыг ажиллах энэ сургалтууд бол бас нэлээд үр дүнгээ өгч байгаа юм байна лээ. Би бас хөтөлбөр явж төрийнхөө энэ сургуульд багш нартай бас уулзаж ингэж ярьж байхад бол тодорхой үр дүн мөн харагдаж байгаа. Хамгийн гол нь нөгөө өмнөхтэй харьцуулахад бол нэг багшийн хөдөлмөр бол хэд их ихссэн байж байгаа. Багшийн хүүхдтэй ажиллах цаг хэд их ихссэн. Гэтэл нөгөө талдаа бол энэ багшийн хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал яг хуучин хэвээрээ байж байгаа асуудал. Багшийн үнэлэмжийн асуудал, хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал, энэ нийгмийн баталгааны асуудал. Сурагч насны дурсамж хүний амьдралын хамгийн гэгээн үе байдаг. Тоо үсэг заасан багангийн багш, толгой холбоч хүлэгсэн дунд ангийн дурсамж дуу хөгжим, дурлын загт хайгэлсэн төгс ангийн дуртгулууд хиний чүл мартаж болох дурсамж гэдэгтээ марах үгүй үзье. Эх хамглан гишүүн 1-8 дугаар ангиа мөрөн сум 2 дугаар 10 жил. Харин 8-10 дугаар ангиа 1987 онд 2 дугаар 10 жилийн дунд сургуульд дүрхсэн байдаг. Тийм ч учраас мөрөн хотод түүний сэтгэл уяатай, оюун бодол нь хүлээстэй байдаг юм аа. Эрдэм хөлгөлсөн хүмүүнл оюунлаг замаар тавьж дэлхийн хөгжил зорчих учиртай.